За, энэ ямар бичлэг гэдгийг одоо хэдүүл харъя. Зам тоосрохыг нь хар. Энэ бол эрх чөлөө. Хурдаа нэм, хүү минь. Зам тоосрохыг нь хар. Энэ бол эрх чөлөө. Эмээ, та бол жинхэнэ хүн биш. Өөрийгөө AI гэдгээ мэдэж байна уу? Тийм ээ, энэ хүн надаар промпт бичиж хүссэн зүйлээ хийлгээд байдаг. Үлзий. Эмээ, та орлогоо нотлох уу? Үгүй, нотлохгүй. Учир нь эмээ нь бодит хүн биш ээ. Аа яа. Орой минь тогтоод. За, одоо хэдүүлээ энэ бичлэгийг дуурайж хийх гээд үзье. Монгол улсаас интернетээр мөнгө олох арга замуудыг хайж байгаа бол миний YouTube сувгийг subscribe хийгээд bell icon дээр нь all гээд дараад өгөөрэй. Энэ YouTube суваг дээр Монгол улсаас хэрхэн интернетээр мөнгө олох арга замуудыг судлаад бичлэг контент болгож хүргэдэг. За, одоо хэдүүлээ яаж AI видео YouTube-ийн short бичлэг хийхийг сурч явъя. Ерөнхийдөө бол аягүй амархан. Би яасан бэ гэхээр би эхлээд Google Maps руу ороод Улаанбаатарын дэлгүүрийн урд талд ирээд тэгсэн тэнгүүтээ Улаанбаатарын дэлгүүрийн урд талд байгаа эдгээр зүйлүүдийг сайхан screenshot дараад авна. За, тэнгүүтээ Sora руу ороод энэ чинь нөгөө дарсан screenshot оруулаад тэнгүүтээ доод талд нь болохоор prompt оруулна. За, prompt-ыг нь болохоор ChatGPT-гээр гаргачихсан байгаа. За, ChatGPT-гийн гаргасан prompt-ыг copy хийгээд энэ чинь нөгөө prompt оруулж. За, тэгээд Remix гэсэн товчин дээр дарангуут хэлэхэд бол эхлээд нэг AI зураг гаргаж өгнө. За, тэгээд дараа нь тэр AI зургаар нь ерөнхийдөө бол AI бичлэгээ хийнэ. За, тэгэхээр миний хийсэн бичлэг нь жаргаж байна. Надад одоо энэ Sora-гийн хийж өгсөн бичлэг нь жаргаж байна. За, одоо яг вэ гэхээр хэдүүлээ энэ Sora-гийн хийж өгсөн бичлэгийг татаж авна. Татаж авахын тулд энэ дээр дараад, үгүй, энэ дээр дараад тэгээ видео энэ дээр дараад тэгээ болоо. За, тэгэнгүүтээ би Canva руу ороод тэгэнгүүтээ нөгөө Sora-гийн хийж өгсөн бичлэгийг чи би Canva руу оруулсан байна. Тэгвэл аюу амархан download руу ороод энэ бичлэгээ зүгээр чирээд энэ чинь ингээд тавил болоо. За, одоо юу үлдсэн бэ гэхээр дуу оруулга үлдсэн байгаа. Эмээгийн дуу оруулгыг хийнэ. За, эмээгийн дуу оруулгыг хийхийн тулд би Audacity ашиглаж байгаа. Ерөнхийдөө бол Audacity-тэйгээ нэг application-ыг бол холбосон байгаа. Гэхдээ ерөнхийдөө одоогийн байдлаар надад бол эмээгийн дуу оруулга холбохгүй байна. Тэгэхээр оронд нь би нэг өөр дуу оруулга ашигласан байгаа. Одоо хэдүүлээ дуу оруулгаа хийцгээе. Сайн байна уу, хүүхдүүдээ? Эмээ нь хотын төвөөр танк унаад явж байна. Зам тавихгүй бол алан шүү. Алан шүү, хүүхдүүдээ. Амин бодоорой. За, ингэ болоо. Одоо хэдүүлээ дуу оруулгыг сонсъё. Ямар ч болсон бэ? Сайн байна уу, хүүхдүүдээ? Эмээ нь хотын төвөөр танк унаад явж байна. Зам тавихгүй бол алан шүү. Алан шүү, хүүхдүүдээ. Амин бодоорой. За, тэгээд энийг яах вэ гэхээр файл дээрээ дараад энэ чи export audio дээрээ дараад export audio дээрээ дараад тэнгүүтээ энэ чинь зүгээр angry grandma гэдээ оруулаад өгнө. За, тэнгүүтээ камера орлоо. Upload дээрээ дарлаа. Тэнгүүтээ энэ чи нөгөө angry grandma-гийн MP3 файлыг олно. За, хари хари хари, angry grandma хаана байна? А, энэ. За, ингээд оруулгаа би камераа татчихлаа. Тэнгүүтээ ердөөсөө аягүй амархан. Энэ бичлэгийнхаа доор талд нөгөө MP3 файл ингээд тавьчих. За, одоо хэдүүлээ эцсийн үр дүнг харъя. Сайн байна уу, хүүхдүүдээ? Эмээ нь хотын төвөөр танк унаад явж байна. Зам тавихгүй бол алан шүү. Алан шүү, хүүхдүүдээ. Амин бодоорой. Сайн байна уу, хүүхдүүдээ? Эмээ нь хотын төвөөр танк унаад явж байна. Зам тавихгүй бол алан шүү. Алан шүү, хүүхдүүдээ. Амин бодоорой. Хэрэв зам тавьж өгөхгүй бол дэм загвар найзыгаа авчирна шүү. Тэгээд та нарыг идүүлнэ шүү. Махан аваа болгоно шүү. Зам тавьсан нь дээр шүү. Хүүхдүүдээ.